За. Smack компанийн хувьд болохоор Smack компани нь болохоор Италид Италиас гаралтай 1948 онд одоо анх байгуулагдчихсан мэлээ. Тэгээд Smack компани нь болохоор маш олон төрлийн продуктууд гаргадаг. Одоо жишээлбэл кофе гэхэд кофе grinder, espresso maker, одоо энэ болохоор drip coffee maker аа. Тэгээд бас хөргөгч өөр юуийг аавс боцоолгагч нь бас дайжгүй бас талах шаргагч гэдэг амар олон брэндтэй. За хамгийн надад таалагддаг зүйл нь болохоор завгууд нь айгүй гоё. Тэгээ өнгөний сонголттой. Айгүй олон төрлийн өнгөний сонголттой. Одоо хэрвээ одоо гэрте юм одоо төвчүүлэх гэж байгаа бол өнгөний сонголтоор одоо сонгоод гэрээ төвчүүлэх боломжтой. За Smeg-ийн маань болохоор давуу тал нь юм бол эхнийх нь auto start function буюу одоо өглөө сэрэхтэй одоо ингээ кофе бэлэн болгох тийм schedule өгөөд одоо өглөө сэрэнгүүт чинь кофе чинь одоо яг цагтаа бэлэн болсон байна. А энэ маань болохоор өглөөгөр одоо ажилтаа хүнд бол маш цагийн хэмнэж өгдөг. Одоо энд ингээ цагаа тааруулна гэсэн үг. Өглөө босгоор автоматар өөрөө ингээ аяагаал кофе маань бэлэн болоод цаг хэмнэ гэсэн үг. А хоёр дахь нь болохоор keep warm function гэдэг одоо кофега цаг хирээтэй халууныг барьдаг гэж би уншсан. 20-с 1 цагийн хооронд гэлөө 20 минутаас 1 цагийн хооронд халуунаа барьдаг. Энэ завгар нь 1950 оны retro style designer хийгцэн. Одоо энэ кофе машин маань. Тэгээ өөр нэг давуу тал нь болохоор одоо юм дотроо фильтртэй ирдэг. Заавал цаасан фильтр ашиглах аргагүй. Дотрых фильтр нь болохоор энэ вэ? А, үсгэн бол энд дэ бас цаасан фильтр ашиглаж болно. Гэтэ би ревьювээс нь уншсан. Цаасан фильтр ашиглавал амт нь одоо кофений амт илүү гоё амтагддаг гэж бичсэн байлаа. Би сайн байна. Тэ. Тэр өөр нэг давуу тал нь aroma and tensity гэд. Энэ маань болохоор ер нь бол кофег илүү хүчтэй болгож өгнө. Илүү гоё үнэртэй. Одоо тэрийг миний бодлоор одоо эндээс тохируулдаг юм шиг байна лээ. Одоо тийм нэмж хүссэн юм та гэсэн. За. За одоо би энэгээр кофе чанж үзье гэж бодчихъя. За одоо би кофего эндээ хийцэн. За би эндээс ингээ харсан чинь янз бүрийн байна л да. Эн дээр ингээд одоо кофе яаж хийх талаар хитэн яг граммар пирно ер нь бол ийм машин ашиглаж байгааг болохон өөрөөс ямар ч юу алга экспириенс алга туршлага багхгүй тийм учраас энэгээр нь харж байгаа. Тэгэхээр би сая уншлаа. Google-с хараад яг яах заавар нь болохоор тэгэл бүр янз янз байд юм байна. За 15 грамм кофений одоо бин 15 грамм одоо грам кофе болгонд 225 грамм ус бол одоо хамгийн тохиромжтой байдаг гинэ. Тийм болохоор юу ихтэй гэдэг. За ингээд бэлэн болсон. Одоо энэ нь болохоор яг 2 аяг болно гэж би л бодоод байна. За эхлээд усаа хий, усаа хийж үзье. За усаа хий. Тэгээд би фильтр ашиглахгүй юм байна. Адаа энэ бот фран фильтр аа хатаг гэдэг. Цагаан фильтр болохоор энийг болохоор зүгээр ингээл чинь фильтр. Фильтр болохоор юм ингээл фильтр ашиглахгүй байсан ч бот энэ дээр фильтр ашиглаж. Гэт хийжээ. Та нэг таглаад одоо асаах товчод арай. За аслаа. Нү beef гэж дуурахаар яг асаа гэсэн. Үрсэн ч. Оо, нартаа шоу кофе маань ингээд гараад ирсэн.
За, кофе маань 4 кофе маань болчлоо. Миний бодлоор нэг 5 минут шүрхгүй хугацаанд мар болчих шиг боллоо. Штино ямар гоё хөтгөн харагдчихэ. Хөтгөн амтлаг харагдчихэ. За, одоо өмсөж үзье. Миний бодлоор үнэр нь бас аягүй гоё юм байна. Үнэр нь нэр одоо нэрома гэдэг зүйл нь маадгүй үнэрийн бас аягүй гоё болгох юм шиг байна. Тэгээд надад бол үнэр нь үнэхээр таалагдчих жив амар тод тэгээд амтны бас аягүй strong гарсан байна. Миний энэ кофе бий болохоор угаасаа dark brew болохоор ерөнхийд бол жоохон ихтэй soft бол амттай биш жоохон хашаан дурч юм шиг тий. Гэтэ энэ бол үнэхээр гоё бас мэн нэг амар талагдчих. Тэгээд бусрахад биш мөртлөө. Тэгээд мэдээж бас кофе бин бол айгуул чухал. За тэгээд нэг энэ одоо өөрөө ирсэн одоо энэ халбаг нь болохоор нэг халбаг нь болохоор нэг аяг кофе доо тэнцдэг гэж байна. Хэрвээ дөрван аягаг ухаарал энээсээ дөрвийг хийн гинэ. Хоёр аягаг ухаарал энээсээ хоёр аягаг хийн. За тэгээд хүснээр одоо ингээд тааруулаад явна. Усаа болохоор энэ хажуунаас одоо ингээд тохируулаад явна гэсэн үг. Би таамаш Вьетнамс кофе хийж үзье. Вьетнамс кофе хийж үзье. Вьетнамс кофе хоёрын дээр кофе дээр дээр конденс мэлк тэгээд хийж байна. За, энэ нь миний авсан конденс мэлк болохоор мэдээж малко. За, одоо энэ дээр болохоор ингээд конденс мэлк гэж зүгээр хийчихэ. А тийм хэр чихэрлэг умаар агаагаас ач юм аа. Би болохоор өнөөдөр нэг чихэрлэг умаар. Малкоогоо хийгээд. Дан одоо бас ухард. Тэ яг чихэрлэг ч юм уу сүйтэй уух дургуй хүмүүс байдаг л да. Энэ бол хоёр өнөхдөө сүүний амт оруулж байгаа л гэсэн бас чихэрлэг. Дингийн сүйтэй уух ч юм уу эсвэл ванилатай, карамелтай ч юм уу жисэнс конденс одоо малкотой уух юм болоо. Эё гой шинэлэг амттай. За. Амар гой. Тэгэхээр хамгийн эхэцэд нь хэлэхэд одоо конфьюшн явъя. Яг энэ кофе машиныг хөдөлтөж авах нь зөв биш үү гэдэг нь болохоор яваад хэлээ гэж бодлоо. За мэдээж юунаас эхэлчих. Давуу талаас эхлэе явчих. Дахиад хэлэхэд давуу тал нь мэдээч дизайны хувьд болохоор гэрт хамгийн гоё харагдах юм. Миний баг харж исэн надад л харж исэн хамгийн гоё загвартай кофе машин болон одоо эдний Smack brand болохоор маш олон төрлийн юм зардсан байлээ. Тэднээстээ гоё ингээд зохицуулаад авбал бас аюу гоё санагдчихэ. Тэ загварлаг. Хоёрдугаар нь болохоор мэдээж одоо Smack маань болохоор кофе машин маань болохоор маш олон төрөлтэй маш олон одоо төрлийн өнгөнүүдтэй одоо шилбэл цагаан, ягаан, ногоон гэл хаар, саарал гэл бүх төрлийн өнгөтэй. За тийм авто старт модтэй гэдэг нь болохоор одоо мэдээж цагаа тааруулчих нь өглөөс эрхээс өмнө кофега бэлэн болгох чинь. Aroma intensity буюу одоо илүү гоё үнэрийг одоо илүү гоёор гаргах одоо тийм юутай сонголттой. Keep warm mode. The keep warm mode надад жоохон таалагдаг. Зөвхөн нэг цаг барих нь. Жоохон удаан хугацаанд биш барих нь бол таалагдсангүй. За тэгээд мэдээж дотроо болохоор фильтр нь болохоор тэгээд фильтр нь мөнгө өгөх шаардлагагүй. Фильтр цаанаасаа ашиглагддаг фильтртэй байгаа. За сул тал нь. За өөр нэг давуу тал дээр нэг нэмээд хэлэхэд ингээд хөдөлгөхөд надад аюу ESS санагдлаа. Одоо миний энэ эспрессо машин болохоор хөдөлгөхөд амар хэцүү. Энэ болохоор ингээд наашаа цаашаа зөөхөд аюу хөнгөн. Ингээд нэг аюу хавсаахан санагдлаа. Хэцүү.
Тэгээд одоо энэ ажиллагаанууд нь амар ингийн одоо заавал тэгээд 2 аяг кофений, 4 аяг кофений усыг заавал одоо яг граммаар нь тааруулах албагүй яг өөрөө энийг харж байгаа л эндээсээ ингээд тааруулчих. За минь бас энэ хажуугийн энэ төшлөөр ам цагаа бас тааруулчих нь тэгээд яг л одоо гарч ирнэ гэсэн граммаар бол яг хэдэн аягаар бол гарч ирнэ. Эспрессо машин болохоор ч бүр яг exactly яг граммлал яг тэр бинэл хийхгүй бол ингэ болтгоо. А энэ болохоор надад илүү цаг хэмнэнсэн бас илүү тийм. Хай ингээ өглөө залах хурсан үед бол үнэхээр амар машин байна. А хүмүүс болохоор чимээ амар гаргадаг гэсэн байгаа байхгүй. Надад болохоор энэ бол үнэхээр миний чимээ бол миний эспрессогийн машины чимээний ажид бол чимээ биш байна. Чимээ бол аюу гол чимээ гараад я өглөө босонгууд чи ингээ гэрэшийн дүр ингээл гоё кофе чин билэн өнөр нь ингээл өнөртэй л босгоход тийм гоё өнөр бас гаргад юм байна. За тэгээд та ер нь аль хүмүүс чимэн дээр нь ахаа яцсан байсан. А үнийн хувьд болохоор би 109 доллараар авсан. 109 доллараар цент үлээ. 109 доллар 95 цент. За яг 200 доллар гэсэн үг. Бас үнийн сонголтоос бол үнэн өөрчлөлт явдсан мэл одоо шийдэл саарл одоо би танарт харуулъя. Одоо би эндээс авсан одоо шийдэл энэ өнгө харж байна уу? Энэ өнгө аахгүй юу? Ийм саарл өнгө болохоор 240 доллар ах байхгүй юу? Тэгэхээр бас өнгөний бас айгүй өөрчлөлттэй явдсан юм билэ. Яг нэг яг ийм кофе машинууд байгаа шүү дээ одоо нөгөө нэг хямдхан үнэтэй. Тэрнэрийн хажууд энэ нь яг юугаараа илүү болоод одоо ийм амар үнэтэй одоо яг 200 доллараар авах нь зөв буруу гэх юм бол миний бодлоор л одоо хийгдчихэж байгаа материал нь бол нэгэж бол хамаагүй чанартай байдаг байх гэж би бодож байна. Тэгээд за тэгээд бас өөр нэг за ер нь бол надад баг сул тасаад авах юм баг алга. Одоо за тэгээд бас хамгийн гоё зүйл нь хэм бол хамгийн дэдэлтэй 10 аяг кофе хийж өгч болно. 10 аяг нь максимум нь олон хүн гэрт уучлаад кофе хийж өгч болно гэсэн үг. Тэгэхээр бас илүү гоё. Тэгээд гол зүйл нь бас минималист гэж тодорхойлдог юм билээ. Smeg-ийн брэндүүд, Smeg-ийн одоо бүтээгтүүнүүдийг одоо илүү цэвэрхэн гэрээг одоо илүү цэвэрхэн харагдуулдаг. Илүү тод хогшилгүй ч гэсэн айгүй тийм кул харагдуулж чаддаг. Энэ нүг болохоор пастел блуугээс айгүй надаа амар таалагдчихээн. Бүр өнгө нь үнэхээр гоё юм аа. Тэгээд өнөрт амар гоё юм үзлээ харагдчихээн уу харагдах. Энэ ингээд ийм гоё загварлаг харагдчихээн. Одоо би болохоор надад нэгт одоо кофе машин би сонгохдоо надад илүү загвар нь бас илүү чухал гэдэг байхгүй юу? Бас гэр гоё харагдуулна тийм. Монголд болохоор эдний брэнд байдаг баха. Энэ брэндийн Монгол дах салбар нь л байдаг бах. Тэгээд нэг амар хэрэглэл авахгүй бол нэг айх төр өвдрөхгүй л явах гэж би найдаж шээ. За материалын хувьд болохоор ийм төмөр бол биш. Аюу хөнгөн материалтай мэлээ. Тэг юм болохоор хүмүүс бас аюу материал муутай л гэсэн. Надад болохоор үнэхээр бас гоё чанартай л санагдчихэв. Надад хямдхан яг юм байдаг байхгүй яг хямдхан кофе машин гэдэг болохоор